авахгүй болвол цаашдаа зөвхөн төсөв үлдэхгүйгээр эдийн засгийн одоо бизнес салбарч хэлээ гэсэн, банкны салбарч хэлээ гэсэн бол хүндрэлтэй юм нөхцөл байдал бол үүсгэж болж шүү. Тэгээд цаашлах юм бол одоо тэр арьшир ноосноолороо боловсруулахаас эхлээд энэ хөдөөчхөн бүтээгдэхүүний экспортыг нэмэгдүүлэх чиглэлрүүл бид нар онцгой анхаардаг болох юм бол энэ одоо уул уурхайн бүтээгдэхүүний үнэ унахад төсөв нь ингээд хямраад идэхгүй, а нөгөө тэр хөдөөчхөн бүтээгдэхүүн чинь нөхөд идэг юм. Тэрийг доктортой байлгаад идэг энэ чиглэлрүүл явах гэсэн. Засгийн газарт улсын хурлаас ямар үүрэг чиглэл өгч байна гэхээр за 2019 онд бол хүнд байгааг ойлгож байна. Төсвийн албад л өндөр гарахаар байна. Гэхдээ нөгөө талаараа Монгол улсын засгийн газар ард түмнийхээ өмнө олон улсын байгууллагуудын өмнө хүлэн зөвшөөрсөн төсвийн алдагдлыг бууруулах, үрийн дарамтыг бууруулах энэ шаардлагыг бид хэрэгжүүлэн тавина. 2021 оны төсвийг боловсруулж оруулж ирэхдээ энэ жилдээ харьцуулах юм бол төсвийн алдагдлыг 2 дахин бууруулж орж ир. Тэрөний дараагийн жил 3.8% болгож дахиж буурал. 5.1-ээс 3.8. Үүний дараагаар 2% гариутаагаар гих мэдчлэн үе шаттайгаар энэ бууруулах, үрийн дарамтыг бууруулах нь үүрэг даалгавар гэж нэгдүгээрт өгч байгаа. Улсын хурал 2021 оны төсвийг намрын ээлжилч болгоноороо хэлэлцэн баталж гаргах юм. Ирэх жилийн төсвийн бодлогыг тодорхойлохдоо эдийн засгийн гадаад дотоод хүчин зүйлийн нөлөөг зөв тооцож бодиттой зохицуулалт төлөвлөлтийг хийх хэрэгтэй гэж хууль тогтоогчид үзэж байна.